Үндэсний тул улсын хурлын сонгуулийн 57-р тарифт нэг төвшигчдийн болгоод үйл ажиллагааны талаарх баримт нотлогыг дэлгэж байна. Энэ сонгуулийн хууль зүйлсүүдийг зөрчиж байгаа талаарч мэдгдсэн юм. Сонгуулийн зөрчлийн талаар цагдаагийн байгууллага мэдэгдэл гаргаж гомдол гаргасныгаа одоо уламжилж хэлхийн төлөө явж байна. 5-р хорооны засаг дарга арчсан намын болон ил болдын сонгуулийн штабын бүрэлдэхүүнд байгаа Бацаая тус хорооны арчсан залуучуудын зөвлөлийн дарга болдын сонгуулийн сурталчилгааг хууль бусаар хийж байгаа аз заяа нараар дамжуулан болдын сурталчилгаагаа хийхдээ дараах байдлаар хууль зөрчсөн байна. 2016 оны 4 сараас эхлэн хөдөлмөр эрхэлдэггүй нэр бүхий 20 залууд сар бүр 216 мянган төгрөгийн тэтгэлэг өгч байжээ. Бацаая болон аз заяа нараар 5-р хорооны сонгогчдын саналыг хууль бусаар татах зорилгоор нийт 50 залуугийн нэрс гаргуулан авсан. 3-т нь Хаанул дүүргийн 57-р тойрогт нэр дэвшигч болдын сонгуулийн төв штабын байранд сонгуулийн штабын бүрэлдэхүүнд орсон болон ороогүй хэсэг бүлэг хүмүүст мөнгө тараажээ.